За энэ тогтоолыг бол дэмжиж байгаа. За одоо гишүүд санаа зовоод ярьж байгаа нь зөв. Ганбаатар гишүүн, Даваасрын гишүүн, Баттөмөр гишүүн тэр санаа зовж байгаа нь зөвөө. Яхаар гоохгүй энэ баялагын тэгш байралтай холбоотой Монголын төр тодорхой хэмжээний шийдвэр гаргаад 1072 хувьцааг нийт Монголын бүх ард түмэнд эзэмшүүлсэн. Энэ бол дэвшилттэй бодлого байсан. Ингийн явцад тухайн компани дээр оцсон удирдлагуудын үндсэндээ алдаанаас болоод 1072 хувьцаан одоо ноогдл ашиг гэд ноогдл ашиг өгөх боломж гаргадаггүй. Компани ашиггүй ажилуулдаг. Хувьцаа эзэмшлийн зөвшөөрлгүйгээр энэ тэнд хөрөнгө оруулалт хийж төмөр зам зам барьдаг. Энэ бүх асуудалд цэг тавихын тулд л үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвлөө тэн дээр байгаа компаниг хөрөнгийн бирж дээр бүртгэе гэсэн ийм шийдвэр гаргаж байгаа. Хөрөнгийн бирж дээр бүртгэгдснээр тухайн хувьцаа эзэмшигчид энэ компани үйл ажиллагаанд хяналт тавих боломж нэгдэж. Одоо хаалттай компани учраас хэдэн төгрөгийн орлого олж байгаа, хэдэн төгрөгийн зарлага гарч байгаа дээр хяналт тавих, олон нийтийн хяналт тавих боломжгүй байна. Энний гаргалгаа болгож энэ Эрдэнэс тавталгаа компани хөрөнгийн бирж дээр ацарч бүртгэе. Ноогдл ашигын хуваарлаа. Энэ хувьцааг нь өвлүүлдэг болгоё. Одоо үндсэндээ ингээд хувьцаа эзэмшчихэд нас барсан хүмүүсийн хувьцааг бол өвлүүлэх боломж нэгдэхгүй байгаа дээ шүү дээ. Эргэцүү орч нэгдэхгүй байгаа. Хөрөнгийн бирж дээр ирэх юм бол тэр хүний нэрийн данс нэгдэт энэ чинь тэр хүний хувьцаа нь байж ах юм. Энэ бүх гаргалгаануудыг гаргахын тулд энэ Эрдэнэс тавталгааг бирж дээр ацарч нээлттэй кампан болгоё л гэж. Энэ асуудлыг бол дэмжиж байгаа. За энэ дээр Баттөмөр гишүүн бас сая асуулаа. 1072 хувьцааг үе шаттайгаар эргэлтэд оруулах гэдэг маань бас л яг би санхүүгийн зохицуулах хорооны нөхдөдтэй бас уулзсан. Яг энэ үгний цаад утга нь бас тийм биш юм аа. Энийг ам оруулъя гэсэн ийм одоо агуулгатайгаар орж ирсэн юм аа гэж магадгүй үгний сонголт буруу болцсон байж магадгүй. Яг одоо энэ 1072 хувьцааг эргэлтэнд оруулаад арилжаалдаг болгочих юм бол одоо яг манай Монгол улсын нийгэм эдийн засгийн нөхцөл бас бэлэн биш юм шиг бол надад санагддгий. Ингээд нөгөө талдаа хэдэн олигархууд нь одоо энэ компани ихэнх хувийг нь эзэмшээд өвчих юм биш үү? А одоо энэ санхүүгийн асуудалтай байгаа ийм үед иргэд маань хувьцааныхаа үнийг бууруулад эргээд нөгөө яг одоо гол утга агуулга буюу одоо энэ баялагын тэгш хуваарлтын гэдэг энэ агуулга нь алдагдчих юм биш үү гэсэн юм хардлт яваад байгааг бол үгүйсэхгүй. Тийм учраас энэ 1072 хувьцааг үе шаттайгаар эргэлтэд оруулах гэдэг үгээ хэдөөлөө бас эргэж харах нь зүв бах. Ягаад гэвэл яг энэ бичлэл дээр шууд засгийн газар дээр үүрэг болоод чиглэл болоод очих учраас энийг одоо яаж ч мушгиж болохоор л харагдаж байгаа юм л та. Миний бодлоор бол ард иргэд энэ Эрдэнэс тавталгаан компаниг компаниас ноогдл ашиг авах ноогдл ашиг авахын тулд олон нийтийн хяналтыг тэнд бий болгох нь чухал гэж үзэж байгаа юм л та. Тэр хувьцаагаа арилжаалах бол нэгдүгээр зорилго бол биш ард иргэдийн. Нэгэнт одоо гишүүд маань хэлээн заягдмал ирэх гэж нэгэнт энэ Монгол улсад одоо төрсөн болвол Монгол улсын энэ газар доорох баялгаас хов хүртэх ёстой гэсэн үндсэн зарчмаа бид нэр бариад за таавал хувьцаагаа бол одоохондоо арилжаанд оруулах бол болоогүй шүү. Ноогдл ашгаал аваад явж бай гэдэг эргэцүүлэн зохицуултыг манай ажлын хэсгийг олж гаргах хэрэгтэй. Ноогдл ашгаа бүрэн авах тэр одоо энэ Монгол улсын иргэдийн эрхийг л хангах одоо эргэцүү орчин гаргалаг таавг олох ёстой л та. Тийм учраас энэ тогтоолыг бол дэмжиж байгаа. Тэгээд энэ саяны миний хэлсэн одоо үе шаттайгаар эргэлтэд оруулах гэдгийг эргээд харна үз. Тэгээд энэ одоо яг өнөөдөр бид нар энэ асуудлыг энд хэлцээд сууж байгаа нь. За гүшүүд тэгээ асуулт сууж үг хэлж дууллаа. За